Хайр бол намайг гуйсан мянган харц. Янаг сэтгэлээ илчилсэн 100 зүрхэн дотроос ганцхан чамд өгсөн гал улаан сарнай гайхамшигт бэлэг юм. Олон эрсийн мөрөөдөл дээгүүр алхалж очсон юм шүү чамдаа би. Олон хүний амлалт дундаас сугарч олсон юм шүү хайраа би. Алдахаас айгаагүй би. Айхыг мэддэггүй залуу нас юм чинь. Холдохыг бодоогүй би. Холдож хаягдаж хагацаж үзээгүй. Үгнээс сонсоогүй үлгэрийн юм шиг ариухан сэтгэл юм чинь. Анх чамайг гадуур хоноход айдас гэдгийг анх мэдэрч билээ. Найзуудтайгаа уулзсан гээд нялуун сүрчигний үнэр ханхлуулан ирэхэд чинь итгэхийг хүссэн сэтгэл эвдэрч үзээгүй зүрх учраас чимээгүй би чамайг ширтэн суусан юм. Чиний далдирсан харцнаас өөдгүй муу зан худлаа хэлсэн хулгайч харцыг чинь харж гайхсан. Хүсэж байсан амьдрал, хүлээж байсан хайр хүнийх биш, ганцхан минийх байх ёстой гэсэн хүүхдийн гэнэн зангаараа тэр хүүхнийг нь дотроо харааж чиний өмнөөс өөрөө би шаналж суусан. Амьдралд анх алдаа байдгийн байна. Сэтгэлд бас сэв суудгийн байна гэдгийг мэдэрч байхдаа юу ч болоогүй юм шиг. Чамайг араас тэврэхэд зүрх урагдаж чамд өгсөн миний сэтгэл чамаас өөр хүнд мөрөөдөл нь байсан юм шүү новш минь гэж чанга орилмоор байсан ч үгээ би залгисан юм. Үсээрээ нүүрээ нуусан. Хэвлийд минь бүрэлдэх үрээ бодоод хэврэгхэн амьдралаа нураагаад яах вэ гэж би өөрийгөө хүлсэн. Гашуун нулимсаараа би өөрийгөө шийтгсэн юм. Хүнээ таниагүй хүсэлдээ шунаж сохорсон сэтгэлээ одоо яах вэ? Тэсвэр тэвчээр хоёр минь хаана хүрэхийг харах л үлдлээ. Тэнэг хайрын эзэн энэ хүний тэлээгээ хэдэн удаа тайлахыг тоолох үлдлээ. Хувь заяа минь, худалч хорвоо минь, хайрлаарай, харамсах сэтгэл, хатуурхсан тавилан минь өршөөгөөрэй. Ужиг явдал, уух архи, унаж сөхрөх хүүхэн бүхэн чинь дуусч, урсах нулимс хатуу үг, харамссан харц бүхэнд минь цадах хүртэл чинь би тэснэ. Харин чи л намайг олонний тоосонд живүүлж битгий хаяарай да. Орчлонгийн жаргалаас орхиж битгий мартаарай. Одоохондоо би чамд хайртай. Би чамд.